Байна. Хоёулаа гоё мөрөөдье тэгэх үү? Чи мөрөөдөө. Үгүй ээ, хоёулаа мөрөөдье л доо. Мөрөөдсөн бол одоо үүдээ сайхан л амьдарч юм байна. Одоо жоохон бодитой амьдрал яасан юм бэ? Яад юм дээ? Мөрөөдсөөр хагаад мөрөөдөл нь биелчих чинь билүү? Одоо юу биелсэн юм бэ? Сансарт гартлаа л мөрөөдлөө шүү дээ хоёулаа. Юу биелсэн? Юу ч биелээгүй шүү дээ. Гэхдээ гоё л байдаг үстэй, хоёулаа мөрөөдье л За, чи өөрөө мөрөөдөө. Ээл дээ. Ханиа хоёулаа дээ шүү дээ те. 10 сая төгрөг байлаа гэж бодъё л доо. Тэгэх юм бол нь шүү дээ те. Би аймар гоё өнгөтэй, аймар гоё машин авч унана. Юу яриад байгаа юм чи? Яасан? 10 сая төгрөгөөр тэр чигээр нь машин авчаа чи яаж амьдрах гээд байгаа юм бэ? Шав шалдаа үү өсгсөн машинаа бариад яваад байх уу чи? Юу яриад байгаа юм бэ чи? Үгүй, тэр машинаараа халдвар хийгээл олсон мөнгөөр амьдарч шээ. Хэн халдвар хийх юм? Эми асарч байгаа би халдвар хийх үү чи? Жирэмсэн чи хийх үү? Үгүй, чи нэг амьдралыг нэг жоохон ухаантай нэг бодитойгоор ойлго л доо чи. Тийм та. Айлын авгаанаар гоё гоё машин унаал яваад. Чи гоё машинаар яах гээд байгаа юм бэ чи? Чи гоё машин унаа явлаа, гоё машины чинь л гоё гэж хэлэхээс чамайг гоё гэж хэлэхгүй шүү дээ. За юу. Сүртэй юм да, ганц машин аваад. Чи амьдрал жоохон юмд ухаантай ханд заа юу. За 10 сая төгрөгийг хоёулаа ингэ заа юу. 5 саяыг банкнд хийчээд 5 саяар нь машин аваад уначих заа юу. Тэгээ 5 банкнд байгаа мөнгөөрөө хоёулаа хүүгээр нь амьдраад иж болно шүү дээ. Тийм биз дээ. Үгүй ээ, үгүй, машин чинь аймар үнэтэй болсон байхгүй да, ханаа. Чи үгүй, чи 5 зүгээр хөлдөөс унаатай байвал чи ер нь ямар машин төсөн яах гээд машин хэрэгтэй шүү дээ. Ээ, чи зүгээр над мөнгө өгөөд. Үгүй үгүй үгүй. Одоо чи үрээ айчнаа лу. Ерөөсөө шууд 5 саяын банкнд тэгээ 5 саяар хоёул одоо завхаараа машин. Үгүй үгүй. Мөнгө өгч чи. Үгүй үгүй. Чи яг үрнэ аль хаана байгаа юм бэ? Өгөөч хаана байгаа юм бэ? Өгөө тэр 10 саяыг өгч. Одоо чи яг үрнэ заа юу. Хүч өгч штэ тэр мөнгө хөөе. Өгөөч дээ. Мөрөөдөж чинь Аа шүү дээ. мөрөөдөлд нь орчиж ёо. Яг Та нар чи яагаад хэрэлдээд байгаа вэ? Энээс ирсэн шүү. Чи юу болоод хоорондоо хэрэлдээд хар дургаад байгаа юм бэ? Яасан юм бэ? Сайхан амарсан уу? Порч морчхон онгойлгоогүй үстэй юм ээ. Зүгээр онгойлгоо. Daarаагүй үз. Төлөө. Зөөлөн зөөлөн. За эмээ, тэгэхээр ингэ 12 цагт эмээ уугаад За. 6 цаг сүүгээ уугаад яг 10 цагт унтна шүү заа юу. За. Нэг минут өнгөрөх юм бол нооч нь хүрэхгүйг мэдэж байгаа үстэй. Та хоёртой нэг ярих юм байна. Аа за. Юу өвдгийг орох одеял аваа. Аа за. Хэрэггүй миний хөө. Яасан? Ийшээ зогсож бай. Та хоёртой нэг юм. Дотроо ноос маска өмссөн үү эмээ? Өмссөн өмссөн. Аа за за. Зөөлөн өөр хой. Зөөлөн зөөлөн зөөлөн. Зөөлөн. Аа. За миний хүн хашир. За энэ натратын газрын хүн байгаа юм. Наадхаа танилцуулаадах миний хөө. Зөөлөн суух. Монгол улсын эд хөрөнгө гэрээслэн үлдээх хуулийн дагуу Тунцаг овогтой Эрдэнэзаанд 21 өрөө байр, 32 машин, 870 сая төгрөгийг Дорилог овогтой Балжин маань гэрээслэн үлдээж байна. Тэгэхдээ гэрээслэлд гарын үсэг зурснаар хүчин төгөлдөр болно. За ингээд нэг хувилбар нь танд үлдэж байгаа. За баярлалаа миний Нэг хөө. хувилбар нь надад үлдэнэ. Маа энийг ав. За баярлалаа миний хөө. Оо зүгээр зүгээр. Нотариатаар баталгаажуулсан байгаа. Аа. Хөөе, бач. Байж байгаа юу гэж үсэ? Та маш их хэмжээний эд хөрөнгө тэр хөгшнөөс өвлөө авч байна. За амжилт хүсье. Баяртай. Ийм аймар юмыг ямар сайн байна уу гэж хэлдэг хүн бэ чи биш. За. Миний хоёр хүү эмээгээ 2 жилийн турш сайхан асарлаа. Би ч та хоёрыг сайн харлаа. Одоо хүн чанар муудсан энэ цагт миний хоёр хүү шиг ийм сайхан сэтгэлтэй хүн олдохгүй. Тэгэхээр эмээ нь ямар энэ их хөрөнгийг авсан даваад оролтой биш. Хүүдээ бүгдийг гэрээсэлж үлдээж байгаа юм. Юу байж байгаа эмээ юу ингээ бүгдийг ингээ бөөнөр надад өгчөж байгаа юм уу те? Энийг 21 өрөө хаус. Подвалдгаа болсон болоогүй 32 машин. Мөнгөн дүн хэд гэж байна? 8700 төгрөг гинүү. Ийш чаавас энэс өөр тоо мэддэг юм байх тань. 870-ын ард 6 тэг ирэхээр 870 сая болдгийг. 870 сая. Хүү ийм их мөнгө байдаг юм уу? Үдээ таслаа би сая төгрөг алган дээр тавьж үзээгүй шүү тийм ээ. Аргагүй аргагүй. Наадахыг чинь тэгэхээр нотариатаар баталгаажуулсан байгаа. Эмээ нь гарын үсэг зураал хүчин төгөлдөр болно. Аа за гарын үсэг зурнаа. Тий, яг одоо ингээд эцсийн мөчид гарын үсэг зурна гэж бичсэн байгаа. Тэгэхээр би ойлгосноор ер нь үхээл ингээд унаж явж явахдаа л гарын үсэг зурах юм шиг байна. Тэгээ чинийх болно мэдэв. Юу эмээ та хэзээ унах уу? Юу юу асууч уучлаарай. Би зүгээр ойлгохгүй болохоор асуусан юм өөр цаана бодсон юм байхгүй шүү эмээ. За аргагүй аргагүй. За миний хүү баяр хүргэе. Баярлалаа. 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 Зүгээрээ зүгээр. Сайн талархлаа. Аа талархсан шүү. Үнэхээр сайхан байна. Гоё шүү. Гоё шүү. Гоё ч одоо өнгөрсөө. Сайхан шүү. Сайхан бүр байхгүй. Хайртай шүү. Эхнэрээ хайрлаа. Юу ярьч вэ? Юу ярьч вэ? Юу вэ? Үний 32 машин. Гэж энэ ч одоо 32 машин нэг өдөр яаж унах юм бэ ой? Ингэж унах юм, ингэж салах юм ой. Ингэж юм ой. 24 өрөө байр. Нуугдаж тоглоолоо. Нуугдаж тоглоно. 870 сая төгрөг. Цацаа, цацаа. Цацаа. Тэгээд цацаад байж болохгүй шүү үүнийг. Би чи сургаар нь цацаад дуусгах нь. Уучлаарай. Сэтгэл хөдлөл жоохон буруу юм ярьчлаа. Аргагүй, аргагүй. Тэр машинуудыг чинь ээлж дараагаар нь унахгүй ингээл мөргөлдүүлээд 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 болохгүй миний хөө мэдэв. За, тэгэхээр өвгөн бид хоёр насаараа хураасан хөрөнгө. Тэгэхээр одоо миний хүү наадахыг чинь үржүүлэх нь миний хүүгийн тухайн шаардсан Эмээ, шүү. би ч бас амьдрал зовлон үзсэн, мөнгөний үнэ цэнийг мэднэ л дээ. Эмээ нь хэдийн удаа аж тий одоо 70 гарчлаа. Ингээд ээж болохгүй. Тэгэхгүй ингэнэ. Ингээд л гараа. Ингэнэ эмээ. Юу вэ? Кино юу юу вэ хөш? Нэг өдөр ингээ баяжчихдаг юм ой. Чиний мөрөөдөл биеллээ. Чи бид хоёр баян боллоо. Баян боллоо. Ой, юундаа баярлаад байгаа юм бэ чи? А? Юундаа баярлаад байгаа? За, Эрдэнэ заана. Эрдэнэ заана 2 жилийн өмнө 5 сая төгрөг зээлсэн шүү. Одоо бүр хүү нөхсөө 7 8 сая төгрөг болчлоо. Би мөнгө авъя аа? Юу гинэ? Мөнгө авъя. Хэдэн төгрөг гинэ? 7 8 сая төгрөг. Яаж байгаа? Баяр хүргэе. Чи намайг зовж явахад чи мөнгө зээлсэн заа юу? Би чамд 10 сая төгрөг өгнө заа юу? Чадах уу аа? 10 сая. Чадах юм уу? 870 саяас 10 сая заа юу? 10 сая чам руу няцлаад хаячихсан заа юу? Унаа. Юм руу? Эмээ наанаа. Ягсаа. Мөнгө авах баримжаагаа харъя. Болно шүү дээ. Эмээ! Яасан бэ? Энэ байна. Сайн байна уу? Сайн сайн байна уу? Яасан? Аа, манай найз тантай танилцъя гинэ. Тэгээд. Оо, танихгүй хүнтэй танилцахгүй. За, баярлалаа. Хоёрхан сарын дараа авах юм байна шүү дээ. Баримжаа харцлаа тий. Харчихлаа, харчихлаа. За, баяр хүргэе. Баярласан шүү. Надаас мөнгө зээлж болно шүү дээ. Аа. За, баярлалаа. Би чамайг зовоохгүй мөнгө зээлсэн ч гэсэн. За юу. Одоо баяртай амьдрнаа. Одоо бүх юм амтагдчих. Одоо хүссэнээр амьдрна заа юу. За, сайн байцгаана уу? Аа, сайн сайн байна уу? Энэ өглөөний сонин аваарай. Аа, та цагтаа дандаа сонин өгдөг шүү. Би танд их баярладаг шүү. За. Би таныг тайлна. За. Архи уу, коньяк уу, виски уу? Аха. Алийг уу? Аль нь ч байсан одоо уучих л та. Цадалж хоолно заа юу. За. Ойлгосон? Ойлгосон, ойлгосон. Одоо тэгээ уугаад идчих болдгоо юм уу? Болоогүй гар үсний дараа заа юу. За. Миний хоёр хөө. Өө. Энэ гимнастикны цаг болцсон байна уу? Хөгжүүлээ байд. За, би хөгжмөө асуучих. За. Юу ч битгий яримаар. Би яг юу гэж хэлэхээ сайн мэдэхгүй. Бэлдэх байдал. И. Эмээ. Би танд юу гэж хэлэхээ үнэхээр мэдэхгүй байна. Юу ч битгий яриа. Гимнастик гэж яхад битгий садавлаа. Аа. Йо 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 йо. За, сайхан болчихлоо миний хөө. Эмээ, совилогч ирчлээ, оруулах уу? А, оруул. За. За, поршин онгойлгож болохгүй чим салхи зохиос заа. За, за. Хөлслөөрөө сайхан бүгдийг сайхан ороогоод аа. За. Ойлгосноо. За, сайн байцгаана За, уу? сайн байна уу? За, сайн. Хугацаа хугацааг харсан байсан. Харсан, харсан. Шипрээс мэс хугацаа хугацаа дуусаагүй за. Дуусаагүй. За, би орж шалгая шүү заа. Яг яаж тарьж байгааг ойлгосноо. За, за, за. Эмээ, орж тариагаа. Сайн байна уу миний хөө? За, эмээ. Ой, Сайхан хэв дээр битгий гарч ороод байгаараа заа юу. Гарч ордгоо яа. Хэвт наана. Одоо хэрэглэхгүй заа юу. За. Хоёул өчүүхэн юмас ямар ч хэрүүл гарахгүй гэж чи боддоо. Хоёул хүссэнээр амьдрал. Тийм биз дээ. Миний хөө одоо гоё амьдрна. Миний хөө одоо яаж амьдрах вэ? Аймаар баян амьдрнаа. Аав нь ямар хүн бэлээ? Үнэн тасгаа азтай залуу. Хөш хүүхдээ ямар нэр өгөх вэ? Хоёлаа юу? Хоёлаа ингэж их баярлж байгаа юм чи? Эмэгтэй бол Баярмаа гэдэг нэр өгье. Тэгье. Эрэгтэй бол Магнаа хартал баярлсан юм чинь Баяр Магнаа гэдэг нэр өгöd гоо аа. Тэгье. Баярмаа, Баяр Магнаа. Миний хүүхэд одоо тасархай амьдран заа юу. Дээгүүр дандаа дээр. Энэ өдрөөс хойш 25 жилийн дараа. Ёстой нэг өгтгөө чуганц гэж байдаг юм байна. Төрөхөд нэг чуганц өдий 25 хүрж явахад байж л байх юм. Алнаа. Сайн байна уу та? За, сайн байна уу? Сайн. Эмээ ирсэн үү? Эмээ салхинд гарсан? Өө, уул нь туслах нэг санаатай ирсэн юмсан. Би ичгөө. Чадах юм уу? Чадalгүй яг олон жил хажууд нь байсан юм чинь. За, нээрээ тэмдэ. Тэгвэл би нэг чамд найдаад үлдээчихье заа юу. За. Цаад өрөөнд чим дуслын бүх системүүд нь байгаа заа юу. Аха. Хаанийхээ мэдж байгаа биз? Судас руу. Гол судас руу биш үү заа юу. Чи нэг шижигтэй харагдаад байх юм да. Та ч бас сайхан харагдаж шүү. Сонирхол. Хордсон чувганц вэ чи. Чиний судас руу кола шахахад үхчил таараа. Минийхөө. Йоо. Минийхөө цэрчээ юу? Ижийнх нь бүр ам цангаад байсан. Болохгүй! Яасан бэ минийхөө? Цяаныг хүчлээцэн. Юу гэж байгаа юм бэ чи? Яасан нүгэлтэй? Яасан бэ? Хулганы хор затсан. Чи яасан нүгэлтэй хүүхэд вэ? Би ингэж амьдрмааргүй байна. Болдгүй юм минийхөө. Хүлээх ёстой л бол хүлээх л ёстой. Ээ бурхан минь яа? Юу дуугаад байгаа наана? Дэвтэр. Битгий худлаа яриад аль яваа тэр. Гаргаад ир. Аль хурдлаач. Юу юм бэ энэ? Хүүш. Юу юм? Судас руу шахъя. Чи яасан нүгэлтэй хүүхэд вэ? Би ийм хүүхэд төрүүлээгүй. Тэгвэл өөр хүүхэд төрүүлээд авахгүй юу? Аа. Яг хор аргаа хэрэглэсээр л байна уу чи? Би ингэж амьдрмааргүй байна. Сургуулийн төлбөр хаа байна? Манайгийнхан гоё гоё машин унаж байна. Гоё гоё гар утас барьж байна. Надаа юу ч байхгүй. Тэр гарын үсгээ зурахгүй чи би яах юм? Тэр хүн чинь гарын үсгээ зурахгүй байгаад байна шүү дээ. Би яах юм? Би ямар хүн тэр чамд мөнгө олж өгөх юм уу? Дээр л усанд орж явахад нь баантаа орж явахад нь дүрдэг билет их залгачих гээл залгачихсан бол өнөөдөр ингэж амьдрахгүй байхгүй юу? Цог чи. Чи хүн амны хэрэгт орох нь чи. Ямар хамаатай? Та нар цонхоор хар даа. Ма авгаа жартаа тоглоод байж байгаа байхгүй юу? Өө хөөрхий сагс тоглоод эхэллээ. Пөөх 3-аас гол хийчлээ. Энэ үхэхгүй. Чамайг дээр би. Чи хаач ой яа тий? Хүй! За Эрдэнэ заана. Чи энэ хүүхэдтэй нэг хэл нь байгаа. Одоо идэж уух юм юмд нь хүртэл юм хийгээд болохоо боллоо. 25 жил нэг гарын үсэг хүлээж амьдралаа. Энэ чинь хүний бас тэсвэрийн тэвчээр алдагддаг юм байгаа үст. Миний ч гэсэн тэвчээр. Аава. Ээж. Энэ бүх юм хэрэггүй болсон. Яасан? Цаадах чинь би өөрийнхөө өмсдөг оройлкыг өмсгөөд шат тосолж байгаа шат руу түлхсэн. Чи арай нэгэмсэн хийгээ хаячихсан биш үү? Надад гарын үсэг амжиж авъя. Яваарай. Юу вэ? Ёо ёо ёо. Үгүй ийм сайхан унаатай болгон хэний чинь санаанд оров. Ямар гоё юм бэ нараа өөй нараа. Үе ёстой гоё юм өө. Хүй, аль гарын үсгийг аваарай. Голыг бариул. Бодоогүй штэ чи үхэхээрээ зурна штэ хаашаа юм бэ. Ёстой нэг сайхан унаатай боллоо. Биш юм хүн мөргөөгүй юу энэ чинь машин зам хамаар яваагүй юу? Мөрөхгүй чи ингээ сүлжээ явчихд юм бэ ингээ хараа ингээ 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 ингээ. Чиний өгч юм чи. Юу гэсэн? Чи ийм л юм Би сайн сайхан шөл хийсэн юм. Чи яагаад хүүхд зодоод байгаа юм? Би ингэж чи ингэж амьдарч чадахгүй. Би явлаа. Хаачих нь? Алнаа чамайг. Юу гээд байгаа юм бэ чи? Юу гэж вэ? Миний хүү чи намайг нэг ийм хурдан унаатай болгоё гэж яаж санаанд чи оров? За юм ээ. Ярих юм байна. За. Бид нар 25 жил бүгдээрээ сайхан л амьдралаа. За. Ах дүү төрөл садан шиг л боллоо. Одоо энэ гарын үсгээ зураад өгч тэг. Одоо юунаас ичээд тачих болох хүүхдүүд том боллоо. Мөнгөний хэрэг гарлаа. Үгүй чи 25 жил гарын үсэг энэ чинь хүлээж амьдрна гэдэг чинь утгагүй. За зурчих. Тэр өгнө гэсэн чинь зурчаач те. Одоо эмээ энийг чинь зурах гээд одоо 20 жил хөөцөлдөж штэ. Натуралаар баталгаажуулаад үхэхийнхээ өмнө гэсэн бол үхэхийнхээ өмнө юм байна. Үхэхгүй байгаа би ч одоо яалтай үлээ дээ. Би чи би бас амьдрмаар байна штэ. Энэ чинь энэ гэр бүлээсээ бүр занал хэлдэг өртөж дууслаа. Та нэг нэг өгнө гэсэн чинь одоо гарын үсгээ зурчаа штэ. Тэгээд л болоо шүү. Харин натуралаар баталгаажуулсан болохоор болдгоо юм байна минийхөө. Ой нөгөө сонингийн харах ирж байна. Яа яа. За сайн байцгаана. За сайн байна уу? Өө сайн. За би тинкээ сайн уу? Оо гайгүй. Үгүй чи энэ хүүхдүүдийг хараа. Надад ийм гоё унаа аваад өглөө. Одоо сүү мүүндээ өөрөө явна. Ёстой гоё юм өө нэрээ. Хай. Энэ чавгац өгөхгүй. Цөг юм. Надаас одоо хагас зуун жилээр ах юм байгаа шүү дээ. Ямар нэг ингэ сайхан хөдлөөд ямар нэг наа чиг огцом сапирчдаг байна. Чи үхэхгүй чи яаж мэдэж байгаа юм чи? Үхэхгүй. Битгий олон талаа юм гарч яв. Үхэхгүй. Яв гэж чамайг. Чи тэр 25 жилийн өмнөх өрөөнд төлчи. Чиний тэр архийг риск хийж уучаа үхчих юмсан. Гарын үсгээ зурахгүй байгаа чи би чамайг яаж дайрах юм чи? За тэр хараа биз. Одоо ингээл ар араасаа ороод ирэх вий. Би л уулзч чадахгүй шүү. Өөрөө уулзаарай чи. Эрдэнэ. За энэ дэндлээ арай штэ 25 жил өнгөрлөө аа. Би мөнгө авмаар байна. Үгүй чи гарын үсгээ зурахгүй юм чинь би яаж чамд мөнгө өгөх юм бэ? Тэгээ одоо яах юм? Би яах юм? 25 жил өнгөрлөө би хөгшрөөд. Би хөгшрөөгүй юм уу? Би бас хөгшрөөд уусан нуруугаар хатгаад даралт ихсээд байна. Би хөгшрөөгүй юм уу би? Одоо тэгээ яах юм? Юу яах юм гэж би гуйлаа. Уйлж дуулаа, дуулж гуйлаа, уйлж гуйлаа, баярлж гуйлаа. Өөр яах юм? Өсөө оцгоо та. Яв яв яв. Байхгүй, мөнгө байхгүй, гар үсээ зураагүй. Яв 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 байхгүй. Надаа нэг санаа байна. Юу санаа вэ? Надаа нэг санаа. Манай хажуу айлын өвгөн 10 жил хэвтэрт хэвтсэн гэсэн. Тэгээд Тэгээ нэг өдөр хөөрхий амьтан эмгэндээ сюрприз барих га хаалганы ард нуугдаад байж л дээ. Эмгэн нь ороод ирсэн. Өвгөнд нь араас нь гэтгэж очиод бүү гэсэн чинь эмгэн дороо нам. Яаж байгаа? Нас барчихгүй юу? 40 тоглоод. Ээ маний одных. Тэр шиг зочоогоод алчихгүй. Цог юм. Алаад тавтай яах вэ? Ясан муяртай юм чи. Тэгээ л даа. Хоёулаа тэгж үзэх үү? Тэгээ чи гэрлээ унтраа. Би ч очъё заа юу. Чи юу? Тий. За тэг. За. Гэл за. За. Өө. Эмээ. Гараад ирлээ наашаа. Ой тог тасарч юу тавилаа та нар хаана байна? Ой. Яаж юм бэ? Зүрх. Жавхлан зүрх. Жавхлан эмээгийн зүрх. Яасан бэ эмээ? Зүгээр үү? Эрдэнэ цааныг дууц. За. Натиратын газар. За. Гарын үсгээ зуръя. Яашгүй минь, яашгүй минь. Энэ өдрөөс хойш 25 жил өнгөрлөө. Ямар аймаар амь бүхтэй хүн бэ та минь? Үхээсэй, үхээсэй. Яа. Аваа. Аваа. Маа минь. Маавда нэг эрхлээ байж. Аа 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 Йоо амьсгаа жүхнэ. Иш маа минь өнөө маргаашгүй болчих. Миний өөгийн бие гайгүй юу? Мо. Хамаг үе мөчөөр гатгаад байж л байна. Тарваганы тас түрхээр миний өдөггүй сумгаулна. Түрхэж байгаа аава. Энэ чувганц манайхыг бүр гурван үеэр нь үзэх нэ. Сайн байна уу өвөө? Сайн байна уу? Аа би Эрдэнэ Зангуутай уулзсан юм аа. Энд амьд арзайгаад байж л байна. Оо, сайн байна уу Эрдэнэ Зангуй? Хэн бэ? Аа би нөө та нэг дээр үед нэг хүнээс мөнгө зээлсэн штэ. Тэрнийх нь ач нь байна. Аа, алдраг ячуу. Аха. Тэр хүн хүлээж барсангүй юу? Барсангүй хөөрхий амьтан. Тэгээ би танаас мөнгө. Ах нь жихэнд нь үг хэлье. Шүүхтэй даваарай. Өвөө манай өвөө гэрээс Шүүхтэй даваарай. Уг нь манай өвөө. Зайлаа, зайлчи. Уг нь гэрээс Зайлаа. Юуг нь авах гээд байгаа хуухай вэ чи? Намайг л залуу байхад тэр усанд орж явахад нь дүрдэг пилээдэг залгацсан бол өдий сайхан амьдарч байхгүй юу? Яаж амьдард юм байгаа яам юм? А нөгөө шулам ирж байна. Йоо ёо ёо. Та хоёрын чихтэй баясан зүүж байгаагаар гарч ярцаа тоглооч ёо. Гадаа гоё бай шүү. Эй чааваасаа. Энэ хоёр бүр сампир дуусчээ яана. Айгуу миний өмнө орж нүдний болоо шүү. Баяр магнаа. Миний нөгөө хүүхдийн сургалтын төлбөр юу болж байна? Мөнгө байхгүй юм чи юуг нь өгдیں? Үгүй та нар чинь байхгүй гэж суугаад байх юм. Суугаад байгаа чи яаж мөнгө олдох юм бэ? Хөдлөөч ёо. Чамайг хүлээж ин чавганц минь. Гişнээ жил хүлээх гэсэн чи. Чамайг гинүү? Яад чамайг ги. Адилхан нас дээр гарлаа. Чи муу. Яад чи. Энэ өгөр чи яаж вэ? За, намайг төлнө гэж ийн гэж хэлээрэй мэдэв. Үнэн яриад байгаа юм уу чи? Би та нарт худлаа хэлж байсан удаа бий юу? Бодохоо суур хүрээд юм. Ну погоди шиг ам бүхтэй юм уу? Чаа. Ямар юм аа? Чамд ямар хамаатай юм? Нэг үг хэлье. Миний ач айгуу чиний өмнө орно. Цог. Аль дээр юм уу? Муу ёртой гурамч байж юу? За миний хүүгийн бие сайн уу? Муу. Адийг үнсье. Цаашаа чамаар үнсэхгүй за. Өө тэрний нэг гарын үсгээ зураад өгчхөд яадгийн дээ. Тэр чи 50 жил хүлээлээ. Одоо би бархаан байлаа. Нэг 870 сая төгрөгийн сураг. Өө тэрнээс нэг 5000 төгрөг аваад нүдэн мар байх юм. Өө тэр хадан гэр лүүгээ яваач, яваач. Өгөхгүй газар чи би яах юм бэ? Хорвоогийн жамаар амьдраач ээ, ичээч, ичээч. Үеийг чи бүгдээрээ байхгүй болсон шүү дээ. Үгүй ач хүчнэртэйгээ арцалдаж амьдраад байхыг санаа зовдгоо юм уу хой? Үгүй чи ямар үлгэрийн баатар уу? Үгүй чи ямар үхэшгүй кашаа юу чи? Энэ амьтан хүнээ санаа зовооч ээ. Дөрвтэйгон хоёр гашгирахаараа л унтаад өгөх юм аа. Ингэхэд ер нь би энийг асраад байна уу? Энэ намайг асраад байна уу? Минийхөө 870 сая төгрөг. Ээ чаваас. Ярих юм байна. Чамтай харьцахгүй хотны сүг зургаа. Цаашаа сум зомби. Хээл хахуулийн өгж байгаа тэр гарын үсгийг чинь зурчлаа шүү. Одоо тэр гарын үсгийг хараад миний баярлах гунигаас мэдэхээ байсан. Тэр хүүхдүүд өгөхгүй юу чи? Би ямар ичидгүй хүн бэ чи 100 100 даманч амьдраад ах юм. Үгүй чи ямар үлгэр дээр гардаг юм бэ шол болсон. Үгүй нэртэйгээр нь шүүр унаад нисээч ээ. Яхим дээр шуламч надаас дүү болоод байна хөө. За, би явлаа. Нэгэнт гар хөлийгөө үсгийг зурснаас хойш энд чанга явах уу? Чамд нэг үг хэлчихье. Сайн явна гэдэг чинь санааных байдгийн шүү. Та нарыг асаасаар идэл миний бие гүйцэхээ байлаа. Чамтай ярих ямар сонирхол алга муу юм ээ. Сайн байна уу? Сайн бай. Өө нөгөө шуудан зогч Ганзоригийн хүүхдийн хүүхэд байна уу? Аа хөөрхий нөгөө шуудан зөөгч хорвоогийнхаа жамаар явсан уу? Ээ. Аа сайн хүн, сайн хүн. Тэгээ би өвөөх ажлыг үргэлжлүүлээ явж байгаа маа энэ сонинхоо аваарай. Би сонин уншиж чадахгүй, миний нүд сохорсон. Тэр эмгийн шулмас тэрний нүд гэж ёстой дуран. Зөөц. Одоо 24 өрөө байраар би юугаа хийх вэ? Нэг өрөөгөр нь алгасаар байтал бүтэн өдөр өнгөрчиж байгаа юм чи. 32 машиныг би ямар мэрж идэх юм биш, тэрийгээр яах вэ? Гэхдээ энэ хорвоогийн жам ёсоор амьдраач үлгэрийн баатар аа!